Улсын хурлын дарга эхлэх шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6-р сарын 29-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хэлцгээсээ асуудлыг Улсын хурлын чуулганы 2021 оны 7-р сарын 1-ний өдрийн хуралдаанаар хилэлцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн байгаа. Байнгын хороо 2021 оны 7-р сарын 20-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хилцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу явуулж, хуулийн төслүүдийг зүйл бүрээр нь хилцэж, зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулсан. Хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэмшүүдээ төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье.